За, хуулийн төслийн үзэл баримтлалтай танилцлаа. Тэгээд энэ авилгатай тэмцэх газарт хөрөнгө орлогын мэдүүлгээ гаргаж өгдөг төрийн албаа хаагчид зээл авахыг хориглосон ийм л зүйл байна. За, амьдралд энэ хэр нийцэх болоо? Ялангуяа хөдөө орон нутгийн төрийн албанд ажиллах хүн байхгүй боллоо гэж бид түрүүгийн хэлцэх асуудал дээр хүртэл ярьжсэн. Энэ хөдөө орон нутгад юмны үнийн өсөлт төрийн албаа хаагчдын цалинтай харьцуулахад бол одоо хэд дахин илүү болоо явчлаа. Тийм учраас төрийн албаа хаагчид маань бас зээлээс зээлийн хооронд л одоо өнөөдөр амьдарч байна. Тийм өрх гэр бүл бол маш олон байна. Төрийн албаа хаагчид маань төрийн цалингаас гадна хувийн жижиг одоо аж ахуй эрхлэх ийм одоо асуудал бол хөдөө орон нутгад зөндөө. Өөртөө одоо жижиг одоо ногоо тарих юм уу, за малтай байх юм уу, жижиг сажиг гар урлын зүйл хийх ч гэдэг юм уу. Төрийн албаа хаагчдын хамаарал бүхий этгээдүүд, гэр бүл үр хүүхдүүд нь жижиг дунд одоо бизнес эрхэлдэг зөндөө айл өрхүүд бол байна. Тэгээ энэ улсууд маань энэ үйл ажиллагаагаа явуулах, өрхийн орлогоо нэмэгдүүлэхэд зайлшгүй л одоо ипотекийн зээлээс бусад зээлүүдийг бол авч таарна. Тэгээд салингийн зээл гээд хөдөө орон нутгад ажиллаж байгаа төрийн албаа хаагчч нэг сарын 600, жилийн одоо нэг 6-7 сая, тэрний 80% нэтрэхгүйхээр нэг 4-5 саяа төгөргөс нэтрэхгүй ийм хэмжээний зээлийг ингээд хөргөлчихлоор одоо энэ улсууд маань цаашаа яаж амьдрах болоо? Энэ хууль маань орон нутгад яаж одоо амьдрал дээр хөрсөн дээр бууж очих болоо? Хүмүүсийн амь амьжиргаанд нөлөөлчих болоогүй болоо гэдгийг та хэрхэн одоо судалсан бэ? Дээрээс нь бас нэг асуудал. Тэр сая байнгын хорооны санал дүгнэлтэнд одоо сонсогдчих юм. Үндсэн хуулинд энэ хүмүүсийг ажил мэргэжлэр нь ялгуурлахгүйгээ заасан мөртлөө төрд байгаа бол зээл авч болохгүй, төрд байхгүй бол авч болно гэдэг. Нэг бол чиний хамаарл өхий этгээ чинь төрд байгаа бол чи зээл авч болохгүй гэж энэ төрд ажиллаж байгаа улсуудын ар гэрийг нь одоо яллах маягтай, хавчих маягтай, ялгуурлах маягтай л ийм л санаа орцсон юм болов. Тэгэхээр зэрэг үндсэн хуулийн одоо энэ заалтыг зөрчиж байгаа юм биш үзье гэсэн бас нэг хоёр дахь юм тодруулга байна. Тэгээд энэний дараа бас нэмж тодруулж асууя. За, хууль санаачлагч ажигшгүй хариулъя. За, Норон Баатар гишүүний асуулт хариулъя. Энэ асуулт бас хуульчин байнгын хороонд хөндлөгчөөсөн. Энэ Норон Баатар гишүүний асуултанд хүндэлтэй хандж байна. Энэ дээр бол ер нь төрийн бүх албаа хаагчдыг тэр цалингийн зээл бусдын мэд хязгаарлалтын байхгүй. Ягаад гэхээр жилийн хөрөнгө оруулагынхаа мэдүүлгийн 80% дээш гарсан ийм л хөрөнгө орлогын мэдүүлгээс 80% дээш гарсан энэ цалинтай тэмцэх хэмжээний асуудал зээл олгоё гэж байгаа. Олохыг хориглоно гэж байгаа. Тэрнээс биш одоо нэг ипотекийн зээл, сургалтын зээл, орон сууцны зээл гээл эрүүл мэндийн зээл гээл энэ бол нээлттэй. Дээр нь бол өнөөдөр авилгалттай тэмцэх газраас авсан одоо мэдээлэл судалгаагаар төрийн албаа хаагч өөрийнхөө авилгалттай тэмцэх газарт мэдүүлсэн бүх орлогынхаас хэд давсан тэр бүм гаруй 500 сая төгрөгийн зээл авдаг. Тэгээд өнөөдөр төлийн албаа хашдаг ийм одоо судалгаа байгаа. Зээлээр дамжуулж өнөөдөр авилгал авдаг. Авилгалын ашиг сонирхол бий болдог. Энэ авилгалынхаа асуудлыг зээлээр хаацаалдаг ийм одоо асуудлууд байгаа тухай авилгалтай тэмцэх газар бусад одоо энэ иргэний нийгмийн байгууллагууд судалгааны байгууллага гарсан судалгаан дээр бол тулгуурласан. Энэ асуудлыг бол яг хилцүүлгийн явцад одоо энэ ярилцаад засаад бас дахин судлах юм боломжтой гэж үзэж байгаа. За, хоёр дахь асуудлын тухайд үндсэн хуулинд заасан хүн бүх тэрэг ширхтээ хөрөнгө мөнгө албан тушаал арьс өнгөөр ялгуурлахгүй байх гэсэн энэ зарчим байгаа нь үнэ. Энэ дээр бол саналэг байна Наран Баатар. Гэхдээ нийт улсын эсэг ашиг сонирхлын эрх ашигын үүднээс өөрийнх нь болон бусад хүний эрх ашиг хөндөгдөх ийм асуудал өнөөдөр байх хэвээр. Энэ бол дэлхийн дахинд хаан ч гэсэн байдаг л асуудал. Энэ дээр бол одоо тийм хүний эрх зөрчсөн тэр үндсэн хуулийн заалтыг зөрчсөн ийм ойлголт байхгүй байхаа гэж ойлгож байгаа. Ягаад гэвэл нийт улсын ашиг сонирхлын
өмнөөс хууль зөрчихгүй байя л гэдэг юм чи бид нар улсын хурлын гишүүд энэ тангар гөрөхтэй үндсэн хуулийнхаа тангар гөрөгсөн тэгтээ нийт улсын ашиг сонирхол нийт хүний эрх ашигын төлөө тухайн хөв хүний эрх ашиг зөрчигдөх ийм асуудал байвал энэ бол үндсэн хууль зөрчсөн асуудал болохгүй л гэсэн ийм зарчмыг баримтлаж энэ хуулийг боловсруулсан. За Нандстын Наран Баатар гишүүн тодруулъя. За одоогийн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулиуд дотор бол төрийн албаа хаагчтай холбоотой зөндөө олон асуудлуудыг бол бас хоригдж хязгаарлалтсан байдаг. Нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах тухай хуулинд чинь бол одоо хоригдсан зүйлүүд зөндөө байгаа шүү дээ. Төрийн албаа хаагчид одоо элдв зээл тусламж янз бүрийн юмнууд нөлөөлж болохгүй энтергээд маш олон одоо зүйлүүд. Тэгээ хөрөнгө орлогынхоо мэдүүлгийг гаргаж өгөө. Тэрийгэ тайлбарлаа. Жил бүхэн тодтогоод ингэ явдаг юм аа. Тэгэхээр дахиад заавал одоо энд хууль нэмэлт өөрчлөлт оруулах замаар ингэж дахиж оруулах одоо ямар шаардлага байгаа юм болоо. Нөгөө талаас энэ томоохон асуудалд ороод байгаа тэр жидүү сан тоноод байгаа нөхдүүдтэйгээ харин хатуухан шиг хуйлаа чангаруулж тэмцэх нь илүү үр дүнтэй байх юм болов уу авилгыг бууруулахад гэсэн одоо миний бодол санаа байна. Баярлалаа. За одоо Бадман Ямбуугийн Батэрдэн гишүүн асуултаа